Монголын 91.7 радио FM-с нэвтрүүлж буй Radio Vision нэвтрүүлгийн хамгийн анхны дугаар хүрэхэд бэлэн боллоо. Хөтлөгч миний бие бэлгүүн заяа цаг хугацааны тухай хамгийн анхны дугаараараа ярилцгаар механик хамтлагийн даваа болон цааш нарыг оролцуулж байна. Сайн байна уу? За цаг хугацааны талаар ярилцгаая. За тэгэхээр цаг хугацаа гэхээр өнөөдрийн бидний амьдарч байгаа ертөнцийн дээр өнгөрсөн одоо ирээдүй 1 цаг 60 минут 3600 секунд гэх мэтчлэн маш олон томьёололтой явагдаж байгаа. Энэхүү томьёоллын цаана бидний яг дотоод ухамсарт жинхэнэ цаг хугацаа ямар байдаг вэ? Жинхэнэ цаг хугацаа минут секундээр үргэлжилдэг үү? Эсвэл зүрхний цохилт шиг үргэлжилдэг үү? Хизээч зогсож болдог үргэлжлээд байж болдог гэх мэтчлэн энэ тал дээр бодлоо хаваалцаач. За миний бодлоор болохоор одоо саяны хэлснээр 1 минут 1 цаг 1 секунд ч гэдэг юм. Энэ бол хүн төрөлхтний одоо газар орон зайг хэмжихийн тулд ингээ мэтрэлдэх шиг цаг хугацаа хэмжихийн тулд ингээ нэг стандарт тогтоод ингээ бид нэр бүгдээрээ 1 цагт ингэж давхцаж цаг тоолж байхын тулд ингэж гаргаж ирсэн хэмжүүрийн л үзэгдлүүд тахалтай. Яг хүний оюун санаанд мэдрэмжинд байдаг тэр цаг хугацаа ямыг төсөөлөн бодох эсвэл ямар нэг юмыг хийхэд төвлөрөх үед бас хүний дуулж байгаа цаг хугацаанууд аягүй харьцангуй ойлголтууд байдаг гэж боддог. Тэгээд ялангуяа уран бүтээлч юм уу бас энэ илүү бас бясалгал хийж байгаа хүмүүстэй холбоотой ямар нэг юм дээр төвлөрөх үедээ хүн илүү цаг хугацааны орон зай мэдрэмж шал өөр болж одоо тэр баримжаа илүү алдагдчих эхэлдэг баг л та. Ямар нэг юм дээр илүү бясалгах үед юм уу төвлөрөх үед уран бүтээлч нар дээр илүү тийм зүйл хийж илүү ажиллагддаг баг гэж боддог. Цааш даваагийн тайлбарт бол маш санал нийлж байна. Гоё өнцгөөс нь тайлбарлаж байна. Ер нь цагийн хугацааг одоо цагийг яг мэдэрч амьдрахыг агуу чухал гэж ярьдаг тийм. Яг тэр одоо цагаа яг мэдрээд яг тухайн мэдрэмжиндээ хөтлөгдөх юм бол цаг хугацааг хэмжихээс илүү мэдрэмжиндээ автдаг байх л та. Өчигдөр өнөөдөр маргааш гэж байдгүй гэж манай мэйлсэн байдгийн байхгүй юу? Тийм. Гэх мэтлээ ер нь бол яг хэмжих түүнээс бас чөлөөлөгдөж бас тодорхой хэмжээнд чаддаг байх хэрэгтэй л байх л та. Хэмжих түүн нь болохоор бас хэрэггүй зүйл бас биш. Тодорхой хэмжээнд цаг хугацаа бол урсдагаараа урсна. Бид нэр хизээч нөхөж чадахгүй ахиж олж чадахгүй гэдэг утгаараа цаг бол алт, цаг бол баялаг гэдэгтээ бол би санал нийлдэг. Гэтэ яг алт гэж алт эдгээр зүгээр яг хөө дахиж олддгүй одоо байгаагаараа одоо чи өнөөдөр юу хийхээ сонгож болох эрх чөлөө байвал те тэр эрх чөлөөгөө яг одоо олдож байгаа момент дээр ашиглах хэрэгтэй. Жишээ нь залуу хүүхдүүд бол цагийг маш үр дүнтэй гэдэг одоо заавал хэлэх заавуу сонгол соёл гэдэгтэй биш. Гол нь өөрийгөө олж нээх гэдэг дээр л айгүй их цагийг зөв ашиглах хэрэгтэй гэдэг баг. Тийм. Одоо намайг 10 жилээ төгсөж байгаад ингээд хүүхдүүд аль болох ингээд сайн дурын ажил хийх одоо ингээд иймч сургалт тиймч давтлага энэнд ч явж ин тэрэнд ч явж ингээд хит их ингээд нийгэм руугаа амар ингээд хандаадсан тэр нь яг үнэндээ хажуугаар нь өөрийгөө яг үнэндээ би олж гин үү гэдгээ мэдэхгүй яг үнэндээ энэ нийгэмд ингээд юм хийгээд байдаг тэр нь эргээд өөртөө яг юу хөндлөж байгаа мэдгүйгээр ийм олон зүйл рүү ингээд тэмүүлээд яваад байдаг. Яг 10 жил төгсөж явах хугацаанд 9-р ангиас зэрэг минь эхэлдэг юм байлээ. Ингээд
хит их ингээд сайн дурын ажил хийгээд ингээд зөндөө олон ингээд нийгмийн ажил хийгээд байгаа мөртлөө тэр нүрт нь ямар ч байдлаар нөлөөлөхгүй зүгээр л хий хаасан тэм зүйлүүд зөндөө байдаг. Ингээд цаг хугацааг одоо гэдэг амар хязгааргүй өнгөрч болдог. Хязгааргүй өнгөрөөд ижиж болдог. Энэ нь ингээд бүх зүйл яг эцээц ингээд ганцаараа л өгдөг. Ингээд ганцаараа л төрдөг. Яг л тийм байдаг. Яг зарим зарим зүйл дээр өөр гэж боддог ахaltaа ганцаараа төрөх гэж. Тэгээд тийм учраас өөртөө маш их өөртөө маш их цаг хугацаа өнгөрөх хэрэгтэй юм шиг боддог. Гэхдээ энэ нь заримдаа бас өвчин болж болдог. Ялангуяа одоо юм уран бүтээлч, артист хүмүүст энэ нь илүү өвчин болж болдог. Айгууд өөртөө тийм ганцаараа байх. Тийм ганцаараа байх цаг хугацаас чухал та. Тийм хоёр шал параллел юмнууд болчдөг. Нэг нь болохоор хүнд ингээд дотоод мэдрэмжээ хилээд тахаар нөгөө хүмүүс болохоор ингээд хаалттай болцсон байдаг. Тэгээд болохгүй юм байна. Би энэ энэ мэдрэмжүүдээ өөр зүйлээр гаргаягээд дуу хөгжим ямар нэгэн зүйлээр хийн. Тэгээд тэмцээнэ ингээд ганцаараа хит их ингээд нухаатахаар тэмцээ ингээд нэг юм хэцүү зүйл үүсчдэг. Гэт хүнд ингээд мэдрэмжээ хэлж чадахгүй гэхдээ нэг зүйл рүү хилээлэдэг. Тэгээд ингээд нийгэмд ингээд харилцах гэхээр гэт хүмүүсээс ингээд хит их мэдрэмж аваад байдаг. Баг зэргийн жижиг юм дээр хүртэл ингээд амар overthink хийх тийм юмнууд зөндөө их байдаг. За дипэрчлээ. Тийм. Дөрөвний нөгөө нэг өсвөр насны дээр ингээд айгүй юм оролцоо янз бүрийн юм сонирхох ч юм уу гэдэг дээр болохоор миний бодлохоор бас ингээд амьдрал бол нэг юм өрт ингээд бас нэг юм аялал шүү дээ. Тэр бол ямар ч үйл явдалтай ямар ч зохиол байж болно гэж боддог ус. Яг гэвэл би ч гэсэн өөрөө бас нэг тийм түүхийн нэг юм зандлыг бий болгоод явж байгаа учраас. Тэгээд гол нь бас нөгөө нэг нь миний уншижсэн зэн буддизм юм дээр одоо жишээлбэл хүн хэдэн нас хүртлээр өөрчлөгдөхгүй байж хаад нэгэн хормын дотор өөрчлөгдөх боломжтой. Одоо тэр цаг нэрх юм бол тэ тэр ухаарах гэгэрх гэдэг юм уу тэр мөчин хэдэн насн дээр ч 50 насн дээр ч 60 насн дээр ч хамаагүй. Гэхдээ нэгэн хормын дотор хүн өөрчлөгдөх боломжтой гэдэг талаар нэг бас бичсэн байсан л. Тэр бас аягүй сонирхолтой. Яагаад гэвэл хүн тэр ямиг туулаад цаг нь ирээгүй өөртөө тэрийг ойлгох боломж нөхцөл нь олдоогүй бол тэрийг гэрч хайсаар л байх ёстой. Харин зүгээр тэрийг зогсоохгүй яваад байх юм бол эзэний цагт ямарчсан. Тэр өөрийгөө олох гэдэг юм уу? Эсвэл бол тэр орчлон ертөнцийг таньж мэдэх гэдэгтэйг учирдаг юм шиг санагддаг л та. Тэгэд өөрийгөө олж таних тулд дүгнэлтийг л одоо ер нь өөртөөгөө байх цаг хугацаанд бол өөртөө болоод одоо өөртөө тохиолдсон явдлуудыг эргэн тойрныхоо хүмүүст тохиолдсон явдлуудыг ер нь агиух дүгнэлт сайн хийж явах ёстой юм шиг санагддаг. Тэр хүнээс авах юм юу вэ? Сурах юм юу вэ? Би өчигдөр эсвэл өнгөрсөн шин ямар алдаа гаргав эсвэл юун дээр аваа нь алдсан осноо ер нь байнга дүгнж явах ёстой юм шиг санагддаг. Зүгээр яг цаг хугацаа ярьж байгаа тэгэл айгүй ер нь л дөрөв яваад болчихлоо. Бясалгал гэдэг юм тодорхой хэмжээнд л өөрөө хоорондоо ороод нойрч үрэхгүй байх үед л уцаа оролтын хооронд хаяа нэг жоохон эргцүүлэн хийж явах хэрэгтэй л дээ. Тэгэд ерөнхийдөө бол урлаг бол бас хүнд айгүй юм ярихаас ч илүү заримдаа илүү нөлөөлдөг тийм том хүчтэй зүйл шүү дээ. Дууны өгнүүдийн олон философиуд байдаг тий. Одоо өсвөр нас ч юм уу яг ингээд төлөвшөж явах тэр замдаа явж явах үед бол миний хувьд бол жишээлбэл ингээд илүү юм аль хэдийн тодорхой хэмжээнд хөгжсөн урлагийн төрөлхөөс илүү юм underground school юм экспериментал тим жанрууд яагаад гэвэл өөрийгөө олоход тэд нар өөрсдөө бас туршилт хийж байгаа тийм юмнууд надад айгүй нөлөөлдөг гэсэн. Түүнээс аль хэдийн өндөрлөгт хүрсэн классик сонгодог юмнууд бол мэдээж авах юм байгаа. Гэхдээ
өөрийгөө ухахад ерөөсөө нэг тус болохгүй илүү хичээл заагаад байгаа юм шиг санагддаг юм. Тэгэхээр ер нь бас ямар төрлийн урлагт илүү танилцж эсвэл илүү ухаж үзэх хэрэгтэй вэ гэдгийг бас хүмүүс өөрсдөө олж авах юм бол тэр нь өөрийг нь бас өөрийгөө задлахад ч юм уу ойлгоход ч юм уу буцаагаад эмхлэхэд ч юм уу илүү тустай байдаг юм санагдав л да. Тийм. Одоо харах өнцгөө чинь нэг өөр цэг дээр авчиж тавих тэр зүйлтэй харилцаж үзэж ийн гэсэн үг шүү дээ тийм. Тэр дассан орчин, дассан хэв маяг гэдэг зүйл хүнийг бас яг одоо ингээд завгүй байгаад байгаа мөртлөө одоо нэг амжилттай байгаад байгаа юм шиг мөртлөө яг үндэ өдөр болгон copy paste ч үт юм уу те 7 хоног болгон copy paste юм шиг яг нэг цэг дээр цаг хугацааг чинь гацаатж байгаа юм шиг болдог байх. Шинэ зүйлтэй харилцаж үзэж явах хэрэгтэй байна. Comfort zone гэдэг ингээд амар олон юмн дээр бүр ингээд амар хаалт болж чаддаг юм шиг санагддаг. Манай яг одоо 20 насны үеийн ингээд хүүхдүүд тэрнээс жоохон ч байсан. Ингээд зөвхөн нэг төрлийн дуугаа сонсоо сурцсан. Тэгээд өөр шинэ юм сонсохоор наач та юу вэ гэж ингээд нэг юм амар хаалт үүсгэждэг. Comfort zone гэдэг ингээд юмнуудыг шинэ энэс илүү их гоё ертөнцүүд байдаг гэдгийг ингээд багцлаад тайрцалчдаг юм шиг санагддаг. Зөвхөн ингээд та жишээлбэл ингээд заавал ямар нэг юм эхэлж байхад ингээд бид нарт л цаанаас тэгээ сургацсан болохоос сайн байцгаана уу? Ингээд заавал мэдээд байх яг үнэндээ тийм алба яг биднийг төрхөөс эхлээд байсан уу? Гэвэл яг тийм байгаагүй. Бид нар ингээд яг нэг юмдаа баригдсан байгаа байхгүй юу? Тэр нь ингээд яг багаас нь эхлүүлээ тэрийг ингээд бүтээсэн. Тэгээ тэрэн дотроо гацсан. Иннээс гарчвал ингээд нийгэмд аяараа тийм учраас ингээд иннээс гарчвал ямар ёс зүг юм бэ ч юм уу. Гэт нэг юм гажууд юм шиг. Гэтэ саяны энэ үзэгдэл бол бүх л үеийн бүх генерашнд л тохиолддог зүйл байна л да. Тэгж жаад өөрчлөгддөг ч юм уу эсвэл яг тэр хэвээрээ үлддэг ч юм уу. Тэр яг завсрын үе бол миний амьдралд байнга зүгээр тэр мэдрэмж нь тэр өөрийнх нь амьдралын хэмнэл нь өөрчлөгддөг болохоос биш хүн бол байнга л нэг тийм өөрчлөлтөөс дараагийн өөрчлөлт рүү ингээд мөчлөг нь ингээд солигддог л ах гэж боддоо шүү дээ. Тэрэнд урлаг маш чухал үүрэгтэй баг тийм үү? Тийм тэгээд бас мэдээж үзэл бодол одоо би ийм л хөгжим сонсдог гэдэг чинь бас нэг өөрийгөө бокс. Тий ойлгохгүй байгаа эсвэл ямигаа энэнийг таалагдахгүй байна гэж бодчихдаг ч юм уу тий. Ойлгохыг оролдох эсвэл байж лээ гэж хүлээн зөвшөөрөхийн оронд яг би энийг л ойлгодог учраас энэ надад гоё. Энэ л орших хэвээр гэдэг ч юм уу нэг тийм үзлээс ер нь бол тэгэл бас явандаа угаасаа салаал илүү одоо open minded гэдэг шүү дээ. Тийм сэтгэлгээ чинь ер нь бол бүх юмыг хүлээн зөвшөөрөнгөө өөрийнхөө дуртай ямиг тэр дундаас олж авч чадчих тийм л чадвар юм шиг. Юу ч үгүйсэхгүйгээр гэсэн л. Тийм магадгүй нэг сонсоод хүлээж авахгүй байж болно. Хидий сонсоод ойлгож мэдэрч болох. Одоо жишээ нь би бас ерөнхийдөө бас тэгэл 10 жил тахта ч юм уу үнэхээр ойлгодгүй юм зөндөө хөгжимч бай, урлагч бай. Юу ойлгодгүй юмнууд бол асар их байсан. Гэхдээ хөгжимдэр ярихад жишээлбэл ингээд би амар trash metal ч юм уу, death metal-ыг бүр ингээд хизээч бүр 30 секунд сонсч чаддаг байсан. Харин одоо бол энэ бол миний нэг ийм сүнслэг ч юм уу мэдрэмжийг бас ингээд нэг хэсэг маань байж болох юм. Гэхдээ тэр бол нэг 2% та ч юм уу те. Энэ хэсгийг минь намайг бол сэрэж ядж гин авах юм нь бол тэр юм байна ч юм уу. Тэр хөгжмийг арай өөр талаас нь сонсоод үзэх юм бол бас тэр тоглолтын дээр зөвхөн гоё юм гардаг ч юм уу. Тийм талаас нь л ер нь бол харьцах хэрэгтэй юм шиг санагдав л да. Ер нь альва нэг урлагийн бүтээлтэй ч юм уу.
Миний цаснд 2% авсан байдаг гэдэг. Бааш тэр нь л байгаа шүү дээ. Хөдөө сонсох бас нэг өөр шүү дээ. Хотод сонсох нэг өөр. Орлог юу гэдэг дуу болгон ч юмас орчиндаа өөр мэдрэгдэн. Хотод тохирохгүй дуу юм. Хөдөө сонсоод гой сонсогддог дуу юм. цаг хугацаатай холбож ярихад ясыг нэг memory чинь хүний айгуу чухал юм. Ямар цаг үед тэр memory байсан түүнийч тэр нь одоо зохиолын дуу сонсож байхад би хэдэн настайдаа нэг юм мэдэрсэн бол тэр нэгэ дараа нь сонсох болгоно ингээл тархинд байж идэв шүү дээ. Тэр мэдрэмжийг дууддаг болохоос ш нэг зохиолын дуу ч юм уу дуу хөгжмөнийхөө жанрт биш. Тэр дуу тухайд намайг нэг юм ойлгож явах үед ч юм уу ямар мэдрэмж өгчсэн тэр филинг нь буцаад ингээд тэр үе рүү ингээд тавьчихдаг юм шиг. Яа тэр ухамсаргүйгээр тий мэдэрдэг. Тагцэн үнцэн дээр би нэг юм яг ярмаар идэв. Одоо нэг дассан хэм маягтай гацх гэж хэлсэн шүү дээ. Тэр нь одоо за нэг талаараа бол олон талаар л гацсан хүмүүс байна л да. Нэг талаараа одоо дургуй ажилдаа гацсан хүн байж болж юм. Нөгөө талаараа ингээд ямар ч зориггүй мөртлөө ингээд тэр байгаа амьдралдаа нэг сэтгэл хангалуун юм шиг нэг төвшөндөө гацсан хүмүүс байна. Тэгэнгүүт нэг амар хэлмээр өгдөг зүйл нь болохоор одоо залуучдын 6 синглд тэр лайфстайл 6 синглийн лайфстайлаа жоохон контролдох хэрэгтэй юм шиг санагддаг. Яг байх хэрэггүйгээ зүгээр тэрийг айгу зохицуулж тэрнээсээ бусад цагаа айгу үр дүнтэй одоо өөрийгөө нээж хөгжүүлэх тал дээр айгу зөв ашиглах хэрэгтэй юм шиг санагддаг л та. Тэгэл нэг л мэдгэдэл одоо тэр нэг лайфстайландаа гацсан байхад нэг л мэдгэдэл 4-5 жил өнгөрчин. Тэгээд дахиж олдохгүй. Тэгээд нэг л мэдгэд амьдрал хаалганы цаана чи завгүй боллоо. Өөрийгөө хөгжүүлэх завгүй боллоо. Чи ажиллах ёстой, ажлаа хийхийг хажуугаар өөрийгөө хөгжүүлэхээр чам цаг байхгүй гэх мэтлэн тэгэхээр яг одоо яг сонгосон юм хийж болох цаг хугацаа байгаа тэр цагийг л яг ашиглаарай л гэж зөвлөмөр өгдөө. Ийм байдаг бах те. Ингээд яг тэр 6 тэнгиж байгаа цаг хугацааны оронд хэрвээ ирээдүйд ингээд өөрийнхөө хүссэн юм хийгээд тэрүүгээрээ мөнгө олоод тэгжээ гэвэл яг тэр нөгөө 6 цэнгэж ах цаг хугацаанд тэр зүйл рүүгээ ингээд жижигнэр ингээд дөхөд хахад ингээд төлөвлөсөн төлөвлөгөө цаанаасаа ингээд бүм ингээд зарим зүйлсүүд ингээд бүтдэг штеп. Харин ингээд хэдий ингээд хүсчихсэн ч гэсэн өөр зүйлүүдэд ингээд зунгаарлаад орооцолтчдаг. Тэгсэн чинь тэрний цаана нөгөө нэг одоо гэж байгаа одоо хэмжээсийн үргэлжлэл ирээдүй. Тинчээ нөгөө хүссэн юм хийх боломжгүй. Чи одоо жишээлбэл энийг хийжээж чамд ингээд ийм боломж гарна. Ингэжээч чи ингэн гэд амар бүгдээр амар хоорондоо уялдаа холбоотой учраас ингээд амар их месс үүсэж байна. Ер нь баланст алсыг бас тодорхой хэмжээнд хараад за би ер нь ирээдүйд тийм хийж амьдрахыг хүсэж байгаа шүү. Хэрвээ тэр хүсэл чинь тодорхой бол те баг тийм рүүгээ тийм үл зүтгэжл байх хэрэгтэй л гэж хэлгээд байна. Бодоод явахыг хайж байгаа. Өөртөө нөлөөлж байгаа зүйлүүдэд амар сайн анзаарч явах хэрэгтэй юм шиг санагддаг. Энэ 6 цэнгэл гэж байгаа юм ингээд одоо ингээд энэ ч ингэж байгаа зүйл би өөрөө жинхнээсээ дуртай юм уу зүгээр энэ ч ингээд зүгээр л ямар ч утга учиргүй ингээд байгаад байна уу? Надад ямар нэгэн байдлаар ингээд нөлөөлж байна уу? Муугар нөлөөлөд байна уу? Зүгээр нөлөөлөд байна уу? Гэдгээ ингээд мэдэрч хэрэгтэй юм шиг. Тэгээ одоо сайхан мэдрэмжлээ найзтайгаа цагийг өнгөрөөх тийм ямар ч илүү дутуу юм бодохгүй санаа амар байх сайхан. Тэгээ тэрийг
яг үн цэнтэй үеэр нь л гоё үн цэнтэй мэдрүүл хэрэгтэй болохоос биш тэрийг өдөр өгсруулаад байгаад байх нь бол нэг талтай бол санамсаргүйгээр л өөрөө нэг юм та сайклинг гацж байгаа юм л да. Тэгэл нэг мэтгэд л олон үн цэнтэй цаг хугацааг алдсан байх. Жишээтэй баланс хэрэгтэй. Бүх амьдрал ер нь л тэнцвэртэй байдал, баланс чухал шиг санагддаг л та. Одоо мэдээж биднэрт яг одоо гэсэн цаг байгаа. Өнгөрсөн бол өнгөрсөн, ирээдүйн хараа болоогүй. Ингээл яг одоо цаг л ингээл мөнхөд дүргэлж байгаа штэ. Тийм мөртлөө одоо энэ дээр баланс нь болохоор хүн ингээд вижн ингээд хитийн юм бодцсон. Тэр нь ингээд дотор нь байнга ингээд тийшээ явж байгаа гэдэг нь ингээд зүг чигтэйгээ байх юм бол бас яг одоо цаг дээр мэдээж яг одоо цаг дээр амьдрах нь айгүй чухал. Ягаад гэвэл хүн чиний хажууд чамтай юм ярьж байгаа мөртлөө оюун санаа шал өөр газар яваад байвал хэцүү байдаг шүү дээ. Тэгэхээр аль болох холын юм хитийн бодолтой мөртлөө яг одоо цаг дээр тэр байгаа орчиндөө байгаа юм а яг 100% мэдрээд бүх юмыг тэгж л ер нь бол контролдох хэрэгтэй юм санагддаг л та. Нэг яг одоо дээр байх нөгөө баланс нь болохоор яг юм хаашаа явж байгаа гэдэг юм а банк бүр ингээд суулгацсан дотроо тийшээгээ ухамсаргүйгээр ингээд тийшээ чиглэж идэг л. Тэр хоёрыг л тэнцвүүлж чадвал бас амьдрал айгүй юм утга учиртай ч юм уу тий. Бах болоо. Одоог 50 мэдрэхэд бол тэгэл маргааш төлөвлөцөл байх хэрэгтэй л тэгээд. За маргааш энэ одоо 50 бай гэдэг ч юм уу те юу гэх юм. Төлөвлөгөө бол айгүй хэрэгтэй л санагддаг л та. Тэгэл жижиг сажиг янз бүрийнтэй тэгэл санаатай санамсаргүй. Гэтэ төлөвлөж байгаа мөртлөө ихэнх нь ямар нэгэн байдлаар санамсаргүй байдлаар болоод төлөвлөгөөний 80% нь төлөвлөгөө яг бүр амар жанжин шуумын төлөвлөгөөж биш л дээ. Зүгээр ячил маш нэг тийм текст шүү гэдэг юм тий. Яг бүр үр дүнгийн төлөвлөхөөс илүүтэйгээр тэрийг хийн гээд хийсний үр дүнд нь юу ч болж магадгүй зүгээр хийн гэснийгээ хийх ёстой гэдэг төлөвлөгөөг л хийж чадчихвэл одоо үр дүнг нь бол үр дүн тэр процесснд яаж ч өөрчлөгдөж магадгүй гэдэг шүү дээ. Одоо жишээ нэг заримдаа яг хөгжим дээр сууж байгаа ч гэсэн тийм үр дүн үзэндөө байгаа л та. Нэг юм төсөөлөд ийм хөгжим хийн гэж эхэлсэн мөртлөө дуусахтаа тэр явцдаа янз бүр болж өөрчлөгдөж жагаад сүултээ шал өөр юм болоод дуусах юм. Гэтэ тэр нь бас өмнө төсөөлжснөөсөө илүү болцсон ч байх юм. Тийм тохиолдлууд бас байдаг. Тэгэхээр яг хийн гэсэн уран бүтээл дээр бол тэр айгуу чөлөөтэй л байх л та. сайн ярьчлаа. Тэгэл цаг бол баялаг шүү. Юу арч орлуулшгүй. Тэгэл гоё анзаараад мэдчих хэрэгтэй. Enjoy хийх үед enjoy хийж чаддаг хэрэгтэй. Гэтэ болно. Чи өөрийнхөө цаг хугацааны өмнө өөрийнхөө ирээдүйн өмнө хариуцлага хүлээж байгаа гэдэг тодорхой хэмжээнд бас ухамсарлах хэрэгтэй л дээ. Би л хариуцлага яриад байна л да. Ингээд гэр бүлийнхнийхээ ингээд одоо шаардлагаар гэх юм уу ингээд мэрэгчлээ сонгоцсон ингээд сурах гад сонгоцсон хүүхдүүд байдаг байхгүй одоо жишээлбэл би ингээд энэ нь ингээд өөрийгөө
бас ингээд бусад ойр татныхаа хүмүүсийг ч ингээд хуурсан амар хортой зүйл байдаг гэдгийг юу цаг хожихоос илүү алдсан юм бол алдсан юм болдог гэдгийг амар тий ойлгож байна. Уул нь ингээд за ингээд гүрэж агаад болох юм байна гэд энэ хичээл ингээд иймэрхүү гайгүй юм байна, юм байна гэж хичнээн бодсон ч гэсэн эцэст нь энэ надад ямар ч эргээд сэтгэл зүйн тийм кайфтай байдал өгөхгүй. Энэ зүгээр л цаг хугацааг төр зурлал ингээд өнгөрөөсөн, нөхцөөсөн надад ямар ч хэрэг байгаагүй. Зүгээр гэхдээ ямар ч байсан би өөрийнхөө юунд дуртай байсан бэ гэдгийг ингээд тэр алдсан цаг хугацаанаасаа олсон гэх юм уу. Нэг талаараа тийм хонжууртай. Тийм зүйл. Талаараа бүр энэ буруу сонголт байсан юм байна гэдгийг ойлгочихсон. Тийм. Тийм яг монголчууд эцгийн нэг түгээмэл алдаа нь яг тэр байдаг л та. Цаг хож ингээд түүхтэй 10 жил төгсөнгүүт нь л газ нэг сургууль руу чихэж аваад. Тэгэл за нэг сургуульд орсон шүү гэл сэтгэл намарчдаг тий. Одоо ингээл дипломтой болно, ажилтай болно гэл нэг тийм яж яхад нөгөө одоо төгсөж байгаа хүүхдүүд нь болохоор gap year гэдэг одоо жилийн ингээд тавсарлага авч байгаа. Тэрийг айгу муу зүйл гэж ойлгоод тийм лээ. Амаа айгу буруу зүйл гэж ойлгоод тийм лээ. Энд 10 жилээ төгсөөд ер нь бол 1 юм уу 2 жил яг юу хийхийг хүсэж байна гэдэг асуултанд хариулт хайхаар аялалд гарах хэрэгтэй юм шиг санагдчих. Тэр аялал нь одоо юу гэдгийг за гадагшаа хэлний курс хийж болно эсвэл тэр өөрөө хүүхд өөрөө юу хиймээр байна те. Одоо чийсээ хийсэн шүү дээ 3 жил гэлөө эсвэл жилдээ 3 юм гэлөө 3 өөр юм хийж үзнэ гэд. Тэр шиг өөрөө ингээд оролдож үзээд тэгээ сая чи хийсэн шүү дээ бариста хийж үзэж байгаа. Одоо фильм хөтлөгч хийж үзэж байгаа гэдэг хэлжсэн тийм. Тэр бол яг гоё явахгүй. Яг тэр мэтчлээ ингээд тэр чи одоо хүүхэд л байгаа шүү дээ. Одоо хүсэл мөрөөдлөө хайж байгаа. Хичнээн их сургууль төгссөн. За хуулийн зал дээр насанд хүрсэн гэж явж байгаа ч гэсэн тэр чи оюун санаанд бол би энэ тамарсан ч гэсэн ингээд майнд нь ингээд хүүхэд хэвээрээ мөрөөдлөө хүн болгон л тийм байх гэж би бодчих. Тий. Яг зарим хүмүүс ингээд тийм биш ч гэсэн ингээд wondering юмсыг ингээд гайхах, сонирхох, сониуч байх тэр нь л илүү ингээд биднийг амьд байл тэнд яг тэр гайхах гэдэг зүйл биднийг ингээд амьд байлгаж амьд гэдгийг мэдрүүлж ятдаг зүйл гэж би ойлгодог. Тий. Тийм эфэм ч гэсэн би бас яг тэгэж амар маш гайхмаар байдлаар тэгэж орсон. Юунд аваа хийсэн шүү дээ. Энд дэр л бол ингээд нэг том аяллаа гэдэг. Тэг чи энэ аяллаар бол нэг л аялна шүү дээ. Тийм болохоор тэг нэг аялахтаа одоо нэг ном гэж бодъё л доо. Чи энэ номыг бичиж байгаа. Тэгэд ном чинь ингээд чаптеруудаас бүрдэн тэг бүлгүүдээс тэг олон янзын сонирхолтой бүлэг байвал тэр ном гоё ном болно шүү дээ. Тэр утгаараа олон янзын зүйл оролдож өөртөө их гоё сонирхолтой чаптеруудыг бичиж байвал номоо хаахтаа сэтгэл дүүрээ хаах юм даа л гэж боддоо шүү дээ. Тэгээ саяны нөгөө нэг юм дэрч бас нөгөө манай өмнөх аав ээж нар хагш нарын генерашны хүмүүжлийн ялгаа байгаа. Манай Монголын одоо ерөнхий боловсролын сургуулиуд ч гэдэг юм уу тэнд бас системийн гажуудлын юм өмч байгаа тий. Ингээл өөр орны залуучуудыг ч юм уу бүр ингээд бүр хай скулээс нь ч юм уу ингээд аль хэдийн өөрсдийнхөө ингээд юу төгсөхдөө бүр аль хэдийн ингээд өөрсдийнхөө карьерийг хөөцсөн карьер юу гэдэг тэрэндээ бүр ингээд бэлэн болцсон амар ихтэй болцсон төгсөж ч юм уу. Тэгэхгүй болохоор тэгэл ялтчихв. Аав ээж нар нь болохоор нөгөө эмээ өвөгийн яг заавраар тэгээд би нэг буруу яваагүй л байна гэхлээр өөрсдийнхөө дайрах гэдэг ч юм уу те. Тиймэрхүү юмнууд амар их байгалах л та. Түүнээс бас яг алигэнж буруулж их юм гэдэг. Тийм. Тэр зөв буруу гэж байхгүй мэдрэмж нь л яг тэр мэдэрж байгаа мэдрэмж нь л ингэж тэр хүний energy гэх юм уу тэрнээс нь идчихэдэг. Үнэхээр энэ ингээд биш юм байна гэвэл ингээд
ингээд би юу гэдэг нь ч юм уу те. Ингээд үнэхээр ингээд тэр зүйл таалагдж байвал надад сайн ингээд буруу зөв гэж юусоо байхгүй зүгээр л тэр 100% мэдрэмжийн асуудал юм байна гэдэг. 10 жилээсээ салж ажил би ойлгосон доо тэрийг. Тэгвэл яг 10 жилдээ ингээд багш нар хүртэл ингээд ажилдаа дургу хүүхдүүд нь ч гэсэн сурахтаа дургу тэгсэн мөртлөө ингээд зоогоо тавьчихдаг. Ингээд чи энийг төгсчөөд чи ингээд энэний дараа энэ шат руу явах ёстой. Гэт ингээд тэгсэн мөртлөө тэрэндээ хинэнч дургу. Гэл бүгдээрээ зүгээр л ингээд өглөөний 7-оос өдрийн 2 цаг хүртэл ингээд баахан хичээл үзнэ. Ингээд багштаа загнуулахгүй тул тэр хичээлийг хийж дуусгах ёстой болно. Загнуулсан буруу зүг гэж ингээд зөндөө олон ингээд яг тэр зүйлс ингээд хүмүүс ингээд орчхороо дунд нь ингээд яг юу болоод байгааг харж чадахгүй. Тэгтэл юу болоод байгааг ойлгохгүй. Тэгтэл энийг хийгээд дуусгачих даа гэдэг ингээд тэнцэнэ хийгээд байдаг. Харин тэр зүйлээс ингээд холдоод ингээд өөр өнцгөөс хараад үзвэл юу би яг юу гэдэг байна. Энд яг юу болоод байна гэд нэг тэгж харж үзэх хэрэгтэй юм шиг санагддаг. Тэгвэл 10 жил ч бай, ямар ч жил ч бай ингээд ажил хийдэг хүмүүс ч бай ингээд тэнцэнэ ингээд хит улаарад ингээд юунд ч цаг гарахгүй байгаад байна гэдэг чинь ингээд дунд нь төөрцөн байна. Ингээд төөрцөн байгаа байхгүй юу? Тийм учраас ингээд өөрийнхөө тэр живцэн зүйлээсээ өөр өнцгөөс нь хараад үзэх хэрэгтэй. Энд би нэрнгэсээ жаргалтай байна уу? Яг угаасаа жаргалтай байна гэдэг нь ингээд богино хугацааны асуудал ч гэсэн дотроо яг тийм зүйл ингээд байнга байж идэг гэж би итгэдэг. Тэр зүйл нь байхгүй болсон байвал үнэхээр өөрийгөө шалгах хэрэгтэй. Гэхдээ сэтгэл зүйч мөчөлтэй яг өөрийгөө бас сайн харж байгаа хэрэгтэй. Тэгээд аав ээж нарын бас нэг гол хүчлээд идэх шалтгаан ч бас ирээдүйтэй мэрэгжил, ирээдүйгүй мэрэгжил гэдэг яриа. Тэр чинь бас тэгэл манай орны хөгжлөөс шалтгаалж авчиж байгаа юм. Тэгэл жоохон сонгуул ярьж байгаа. Одоо жишээлбэл нэг улс төрч хүн бол жишээлбэл миний дараагийн генерашнууд хүүхдүүд ингээд жишээлбэл энэ салбарт сонирхолтой болоод ингээд энэ рүү урлаг руу ч юм уу те ингээд юм хийх сонирхолтой болоо явал яах вэ? Тэгвэл би энийг нь хөгжүүлэх ёстой юм биш үү гэж уг нь тийм сэтгэлээр ландах ёстой л хэл та түүнээс хөгжиж байгааг нь улам хөгжүүлээл явахгүй байгааг нь хаяал ингээл. Тэгэхээр чин одоо надад бол манай эмээ өвгөөс хэсэлэл хилэлс урлагийн салбар бол юм шиг тийм шүү. Эдийн засаг гэх. Эхлээд сайн ярьж байгаа чиний ярьж байгаа үнцгүүч айгу зөв үнцгүүд байна л та. Тэгээ энэ үзэл бодлуудаа тодорхой хэмжээнд тэгэл тодорхой хэлбэрээр ер нь л түгээж явах хэрэгтэй л юм л та. Тий. Тэгээд төгсгөлд нь нэг юм хэлэхэд ингээд бидний амьдарч байгаа ертөнцийн хол санагдж байгаа ч гэсэн бүх юмнууд зангилсан байдлаар амар их холбоотой байдаг. Бүх зүйлүүд холбоотой байдаг. Одоо би 10 жил байхдаа ерөөсөн математикта дуртай байгаагүй. Зүр ингээд урсгалаараа л тэг явчихдаг байсан. Тэгсэн чинь яг үнэндээ математик бол ингээд тэр чигтээ ингээд гой зүй урлаг тэр чигтээ бидний амьдралын тэр дүрснүүд тэр зүйлсийг ингээд тоо томьёолол ингээд дүрсээр ингээд гаргаад ирдсэн тийм зүйл байсан байлээ. Үнэхээр математик гэдэг зүйл бол ингээд бүх зүйлсийн холбоог тайлбарсан мэт юм билээ. Тэгээд манай дараагийн дугаараар ч гэсэн хол санагдаж магадгүй ч гэсэн хоорондоо маш их холбоотой зүйлүүд маш их орно. Тэгээд энэ дугаараараа цаг хугацааны тухай ярилцлаа. Баярлалаа. Даваа болон цааш нартаа баярлалаа. Төлөвлөлт нь амжилт төсөй хурж оролцсон баярлалаа. Сонирхолтой сэдв байлаа. За баярлалаа. Settle down, my main concern. Promise that you will sing about me. Promise that you will sing about me. I said when the lights shut off and it's my turn to settle down, my main concern. Promise that you will sing about me. Promise that you will
I woke up this morning and figured I'd call you in case I'm not here tomorrow. I'm hoping that I can borrow a peace of mind. I'm behind on what's really important. My mind is really distorted. I find nothing but trouble in my life. I'm fortunate you believe in a dream. This orphanage we call a ghetto is quite a routine. And last night was just another distraction or a reaction of what we consider madness. I know exactly what happened. You ran outside when you heard my brother cry for help. Held him like a newborn baby and made him feel like everything was alright in a fight he tried to put up. But the type of bullet that stuck had went against his will. Last blood spill on your hands, my plan's rather vindictive. Everybody's a victim in my eyes. When I ride, it's a murderous rhythm. And outside became pitch black. A demon glued to my back, whispering, get him, I got him, and I ain't give a fuck. That same mentality I told my brother not to duck. In actuality, it's a trip how we trip off of colors. I wonder if I ever discover a passion like you and recover the life that I knew as a youngin' in pajamas and thunderdons. When thunder comes, it rains cats and dogs dumb. Niggas like me never prosper. Prognosis of a problem child. I'm proud and well devoted. This Pyru shit been in me forever. So forever I'ma push it wherever, whenever. And I love you cause you love my brother like you did. Just promise me you tell this story when you make it big. And if I die before your album drop, I hope. Promise that you will sing about me. Promise that you will sing about me. I said when the lights shut off, then it's my turn to settle down. My main concern. Promise that you will sing about me. Promise that you will sing about me. You wrote a song about my sister on your tape and called it Section 80. The message resembled Brenda's got a baby. What's crazy was I was hearing about it but doubted your ignorance. How could you ever just put her on blast and shit? Judging her past and shit. Well, it's completely my future. Her nigga behind me right now asking for ass and shit. And I'ma need that $40 even if I gotta fuck, suck, and swallow in the parking lot. Gonzalez Park, I'm followed by a married man and father of three. My titties bounce on the cadence of his tingling keys. Matter of fact, he my favorite cause he tipped me with ease. He got a cousin named David and I seen him last week. This is the life of another girl damaged by the system. These foster homes, I run away and never do miss them. See my hormones just run away, and if I can get them back to where they used to be, then I'll probably be in the denim of a family gene that showed women how to be woman. Or better yet, a leader. You need her to learn something, then you probably need to beat her. That's how I was taught. 3 niggas in one room. First time I was tossed, and I'm exhausted. But fuck that sorry for your lost shit. My sister died in vain, but what point are you trying to gain if you can't fit the pumps I walk in? I'll wait. Your rebuttal a little too late, and if you have an album date, just make sure I'm not in the zone, cause I don't need the attention, bring enough of that on my own. And matter of fact, did I mention that I physically feel great? A doctor's approval is a waste of time, I know I'm straight. I probably live longer than you and never fade away. I'll never fade away, I'll never fade away. I know my fate, and I'm on the ground for this cake. I'ma get it or die trying. I'm eyeing every male gender with intentions of buying. You lying to these motherfuckers talking about you can help them with my story. You can help me if you sell this pussy for me. Nigga, don't ignore me, nigga. Fuck you, nigga. When the lights shut off and it's my turn to settle down, my main concern. Promise that you will sing about me. Promise that you will sing about me. I said when the lights shut off and it's my turn to settle down, my main concern. Promise that you will sing about me. Promise that you will sing about me. Sometimes I look in the mirror and ask myself, am I really scared of passing away? If it's today, I hope I hear a cry from heaven so loud it can water down a demon with the Holy Ghost till it drown in the blood of Jesus. I wrote some raps that made sure that my lifeline reeking the scent of a reaper, ensuring that my allegiance with the other side may come soon. And if I'm doomed, may the wound of my mother be blessed for many moons. I suffer a lot, and every day that glass mirror get tougher to watch. I tied my stomach in knots, and I'm not sure why I'm infatuated with death. My imagination is surely an aggravation of threats that can come about.
Cause the tongue is mighty powerful, and I can name a list of your favorites that probably vouch. Maybe cause I'm a dreamer and sleep is the cousin of death. Really stuck in the schema, wondering when I'ma rest. And you're right, your brother was a brother to me, and your sister's situation was the one that pulled me in a direction to speak on something that's realer than the TV screen. By any means, wasn't trying to hold fin to come between her personal life. I was like, it need to be told. Cursing the life of 20 generations after her soul. Exactly what'd happen if I ain't continue rapping or steady being distracted by money, drugs, and 4-5s. I count lives all on these songs. Look at the weak and cry. Pray one day you be strong, fighting for your rights, even when you're wrong. And hope that at least one of you think about me when I'm gone. Am I worth it? Did I put enough work in? Promise that you will sing about me. Promise that you will sing about me. I said when the lights shut off and it's my turn to settle down, my main concern. Promise that you will sing about me. Promise that you will sing about me. Promise that you sing about me forever. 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 Promise that you sing about me Where you about to forever. go? Nigga, the homie brother, nigga, right here.